3 mai чано эзний өдрийн халуун мэндийг дэвшүүлж байна. Өнгөрсөн 7 хоногийн турш Бурханы ивээл хайр дүүрэн амьдарч гэдэгт итгэж байна. Та бид нар бол Бурханы ивээл нигүүлслээр Есүс Христэд итгэх итгэлээр Ариун Сүнсний тусламжтайгаар гэм нүглээс аврагдаж Бурханы хүүхэд болсон байгаа. Бас Бурханы мөнхийн улс буюу Бурханы тэнгэрийн хаанчлалын ард түмэн болсон байгаа. Бид нар үнэхээр гэм нүглээс аврагдаж Бурханы хүүхэд болсон бол Бурханы хүүхдүүд шиг амьдрах ёстой. Бурханы хүүхэд болсон боловч Бурханы хүүхэд шиг амьдрахгүй байж болохгүй. Та бид нар бол Бурханы мөнхийн улс, түүний тэнгэрийн хаанчлалын ард түмэн болсон байгаа. Тийм учраас бид нар Бурханы тэнгэрийн хаанчлалын ард түмний амьдралаараа амьдрах ёстой байгаа. Есүс Христ Матай 5 6 7 дугаар бүлэгт Бурханы тэнгэрийн хаанчлалын ард түмэн болсон бид нар хэрхэн амьдрах ёстой талаар гайхамшигт үгийг сургаасан байгаа. Өнгөрсөн эзний өдөр бид нар бусдыг бүү шүү гэсэн сэдвээр Бурханы үгийг сонссон байгаа. Есүс Христ бидэнд Бурханы тэнгэрийн хаанчлалын ард түмэн болсон та бид нар бусдыг хамаагүй дураараа шүүж, дүгнэж, шүүмжилж, яллаж болохгүй гэж сануулсан байгаа. Бид нар яагаад бусдыг шүүж болохгүй юм бэ? Бусдыг шүүх нь өөрийгөө шүүхтэй адил байгаа. Яагаад гэвэл бид нар бусдыг шүүж, шүүмжилж, ялладаг адилхан гэм буруу үйлддэг шүү дээ. Бусад хүмүүс худлаа ярьдаг гэж шүүдэг бид нар худлаа ярьдаг шүү дээ. Бусад хүнийг маш шуналтай гэж ярьдаг бид нарт шунал байдаггүй юм уу? Үгүй шүү дээ. Тийм учраас бид нар бусдыг шүүвэл бусдыг шүүснээрээ шүүгдэх болно. Бусдыг шүүмжилбэл бусдыг шүүмжилсэнийхээ дагуу өөрөө шүүмжлэл авах болно гэсэн утгатай. Бас бид нар бусдыг шүүж болохгүй байх. Бидний үзэл бодол, бидний хандлага бусдыг шүүх хүсэл зорилго зөвт биш бай. Хүн болгон нүдэнд сайн гэж үздэгээр бусдыг шүүдэг байгаа. Бусдыг шүүх бидний үзэл зарчим хандлага бидний. Арга зам зөв биш байж болно. Бас бид нар бусдыг шүүх нь хууль нүүр гаргах гэм нүгэл болно. Бид нар бусдыг шүүж байгаа нь бусдыг шүүснээрээ өөрийгөө зөвт хүн гэдгийг харуулахын тулд бусдыг шүүж би чамаас илүү сайн хүн шүү. Чамаас илүү зөвт хүн шүү. Чамаас илүү алдаа дутагдал гаргадаггүй хүн шиг хүн шүү гэдгийг харуулж өөрийгөө магтуулахын тулд өөрийгөө бусдаас илүү зөвт сайн гэдгийг харуулж үзүүлэхийн тулд бид нар бусдыг шүүх үе зөндөө байгаа. Тийм учраас Есүс Христ бидэнд чи бусдыг шүүж болохгүй шүү. Учир нь чи бусдыг шүүснээрээ шүүгдэх болно. Эхлээд чиний нүдэнд дүнжийг авч хай. Тэгэхэд бусдын нүдэнд байгаа үр тэшийг авч хаях чадвартай болно. Тэгэхэд бусдыг шүүж, шүүмжилж ялдаг хүмүүст хандаж хууль нүртэнгүүдээ гэж Есүс шүүмжилснийг бид нар мартаж болохгүй шүү. Бурханы Тэнгэрийн хаанчлалын ард түмэн болсон бид нар бусдыг хамаагүй дураараа шүүж болохгүй шүү. Тэгвэл бид нар бусдыг шүүх бус бид нар бусдын сул дорой байдлыг үүрдэг байх ёстой. Тийм учраас өнөөдөр Матай 7-ийн 1-ээс 5 дугаар эшлэл үзээд бид нар бусдыг шүүх биш, бусдын ачаагаа үүрэх ёстой гэдгийг санаж хамтдаа Бурханы үгийг сонсохыг хүсэж байна. Матай 7-ийн 1-ээс 5 хүртэл эндээс уншиж өгье. Бүү шүү, тэгвэл шүүгдэхгүй. Та нар хэрхэн шүүнэ, түүнчлэн шүүгдэнэ. Өөрсдийнхөө хэмжсэн хэмжээсээр та нар хэмжигдэх болно. Нүдэн дэх дүнжээ анзаараагүй атлаа юунд чи ах дүүгийнхээ нүдэн дэх үр тэшийг харна вэ? Эсвэл нүдэнд чинь дүнж байгаа атал ах дүүдээ нүднээс чинь тэр үр тэшийг аваад өгье гэж чи яаж хэлж чадна вэ? Хууль нүүрт чи эхлээд өөрийнхөө нүднээс дүнжээ авч хай. Тэгвэл чи ах дүүгийнхээ нүднээс үр тэшийг авч хаяхдаа сайн харах болно. Амен. Есүс Христ бидэнд чи Бурханы Тэнгэр хаанчлалын ард түмэн, Бурханы хүүхэд болсон бол чи бусдыг шүүж болохгүй. Яагаад бусдыг шүүж болохгүй тухай Есүс маш тодорхой ярьсан байгаа. Та бид нар өнөөдөр бусдыг ялалж, шүүж, дүгнэж, шүүмжлэх, буруутгах болих хэрэгтэй. Тэгвэл бусдын. Гэм буруу, бусдын алдаа дутагдал, бусдын сул дорой байдлыг үзсэн үед бид нар яах ёстой юм бэ? Бүү шүү гэж эзэн тушаасан. Харин бидний өнөөдрийн бодит амьдрал бусдаас шүүх зүйл зөндөө харагдах үед яах хэрэгтэй вэ? Нэгдүгээр нь зөвхөн Бурхан үнэнч шударгаар зөвт шүүх болно. Нэгэн нэгээс хоёр тийм ээ. Бүү шүү. Та нарт шүүх ямар ч эрх мэдэл байхгүй. Гурваас дөрвөнд та нар шүүж болохгүй. Яагаад гэвэл бусдыг шүүх та нарын хараа хандлага зарчим үзэл санаа зөв биш бай. Чи бусдыг шүүж болохгүй шүү. Нэгдүгээр нь зөвхөн Бурхан зөвт шүүгч нь байна. Хүн бол бусдыг шүүх ямар ч эрх мэдэл чадвар боломж байдаггүй байгаа. Ром 2-1-ээс бусдыг шүүж болохгүй шүү гэдгийг Бурхан сануулсан байна. 2-1-ээс үзвэл тиймээс шүүдэг хүн бүрээ танд шалтгаан байхгүй. Учир нь бусдыг шүүдгээрээ та нар өөрийгөө ялладаг байгаа. Бусдыг шүүх нь бусдыг шүүх биш. Өөрийгөө яллах хэрэг болно. Яагаад гэвэл шүүдэг та мөн адил зүйлийг чи үйлддэг шүү дээ гэсэн. Тийм ээ? Бид нар бусдыг шүүх ямар ч эрх мэдэл ч байхгүй. Шүүх чадвар ч байхгүй. Шүүх ямар ч боломж байхгүй гэсэн. Бусдыг шүүх нь өөрийгөө шүүж яллах хэрэг болно. Хэн зөвхөн шударгаар үнэнээр шүүх цорын ганц шүүгч болох вэ? Ром 2-20 бол ийм зүйлсийг үйлдэх хүмүүс дээр бүх Бурханы шүүлт үнэний дагуу байдгийг харин бид мэднэ. Бид нар бусдыг шүүж болохгүй. Шүүх ямар ч эрх мэдэл боломж байхгүй. Харин бүх зүйл Бурхан шүүнэ. Яагаад гэвэл Бурханы шүүлт нь үнэний дагуу байдаг байгаа. Амен. Матай 7 дугаар бүлгийн 1-5-аас үзсэнчлэн хүний шүүх бол үнэний дагуу биш. Харин Бурханы шүүлт нь үнэний дагуу байдаг байгаа. Тэгэхэд Ромын 2-5-нд харин та өөрийн хатуурал гэмшдэггүй зүрхнээсээ болж. Өөрөө тэр Бурханы зөвшүүртийн уур хилэн ба Эзний өдрийн хилэгнийг хурааж байна. Энэ бас Бурханы зөвшүүрт гэсэн. Бурханы шүүлт бол үнэний дагуу. Бурханы шүүлт бол бүрэн төгс зөв шударга байгаа. Тийм учраас 2-6 Бурхан хүн бүрд үйлсийнх нь дагуу хариуг өгнө гэсэн. Тэвчээртэйгээр сайныг үйлдэж алдар хүндэтгэл болон мөхөсгүй байдлыг хаягчид мөнгө эм өгнө. Харин хувиа хичигч үнэнийг дагадаггүй мөртлөө зүй бусыг дагадаг хүмүүст уур хилэн ба хилэгнэл буулгана. Бид нар бусдыг шүүж болохгүй. Тэгвэл хэн хүний зөв ба зөвт бус? Хүний сайн мууг хэн шүүх вэ? Зөвхөн цорын ганц амьд Бурхан. Бидний эцэг, бидний аврагч, бүтээгч амьд Бурхан бүхнийг шүүх болно. Та бид нар бол бусдыг шүүх эрх мэдэл байхгүй. Бусдыг шүүх ямар ч чадвар боломж байхгүй. Зөвхөн Бурхан бүхнийг үнэний дагуу зөвт шударгаар шүүх болно. Тийм учраас та нар бусдын гэм буруу алдаа дутагдлыг харах үед бид шүүх биш. Зөвт шударгаар үнэнээр шүүх Бурхандаа бүхнийг даатгах ёстой байна. 2 дугаар Тимот 4-ийн 7 8 дугаар эшлэлд Элч Паул зөвт шударга шүүгч Бурхандаа өөрийгөө даатгаж байгаа. Одоо Тимот 4-ийн 7-нд би сайн тэмцлээр тэмцсэн. Замаа дуусгасан. Итгэлээ сахисан. Та нар мэддэг шиг 2 дугаар Тимот ном бол тийм ээ. Элч Паулийн бичсэн хамгийн сүүлчийн захиа байгаа. Элч Паул нас барахаас өмнө би сайн итгэлийн тэмцлээр тэмцэж Бурханы сайн мэдээний төлөө бүх амьдралаа зориулж явсан байгаа. Бурханы надад даатгасан харь үндэсний элчийн үүргийг би гүйцэтгэж миний явах замаа дуусгасан. Би өнөөг хүртэл итгэлээ сахин хамгаалсан. Тийм учраас удахгүй би Бурханы өмнө очвол 8 дугаар ишлэлд урьд минь зөвт байдлын титим надад чихэгдсэн байна. Удахгүй би Бурханы өмнө зөвт байдлын титим миний төлөө бэлтгэгдсэн болно гэдэгт итгэж найдаж байсан. Тэгсний дараа зөвт шүүгч эзэн. Ямар эзэн гэнэ? Зөвт шүүгч эзэн. Амен. Зөвт шүүгч болох эзэн сайн тэмцлээр тэмцсэн, замаа дуусгасан, итгэлээ сахисан элч Паул зөвт байдлын титмийг бэлтгэж хүлээж байна гэдэгт бат итгэлтэй байсан. Эмч Паул. Зөвт шүүгч эзэн гэдэгт бат итгэлтэй байсан. Бид нар бол бусдыг шүүх ямар ч эрх мэдэл, чадвар, боломж байдаггүй. Аливаа нэгэн сайн ба муу, зөв ба зөвт биш. Бүхнийг үнэний дагуу шүүдэг. Зөвт шударга шүүгч цорын ганц амьд бурхан бүхнийг шүүх болно. Амен. Тийм учраас бид нар бусдыг хамаагүй дураараа шүүж, яллаж, шүмжилж, буруутгах болохгүй. Зөвхөн бурхан бүхнийг шударгаар шүүнэ гэдэгт итгэх ёстой байгаа. Амен. Хоёрдугаар, тэгвэл бид бусдын алдаа дутагдал гэм буруу үзэх үед яаж хүлээж авах вэ? Шүүх биш. Ямар ч гэсэн шүүж болохгүй. Бурхан шүүнэ гэсэн. Бусдыг шүүвэл өөрийгөө шүүх хэрэг болно. Тэгвэл яав? Бусдын алдаа дутагдал сул дорой байдал үзээд өөрийгөө харж бодох ёстой байгаа. 3-5-нд тийм ээ, нүдэн дэх тийм ээ. Бурхан зөвхөн зөв шударга үнэн шүүдэг. Бид бусдын алдаа дутагдлыг харах үе яах вэ? Бусдын алдаа дутагдал гэм өөрийгөө шүүж шалгах тойл болох хэрэгтэй. Галат 6-ын 1-нд ах дүү нараа, хэрэв хэн нэг нь гэмд автсан бол сүнслэг та нар түүнийг дөлгөөн сүнсээр шинэчлэн засагтун. Ингэхдээ өөрийгөө чи хянаж бай. Эс тэгвэл чи ч мөн уруу татагдах бий гэсэн. Амен. Бусдын алдаа дутагдал гэм бурууг үзээд өөрийгөө хянаж, өөрийгөө бодох хэрэгтэй. Тэр хүнд байгаа алдаа дутагдал, тэр хүний үйлдсэн гэм буруу би ч үйлддэг бос уу? Бусдыг үзээд бусдаар хандах биш. Өөрөөсөө хандаж өөрийгөө яагаар гэрээ хянаж байгаарай гэсэн. Галат 6-ын 1-ээс тийм ээ. Чуулганы дотор, итгэгчдийн дотор аливаа нэгэн гэм буруу алдаа дутагдлыг харагдах үе яг уу дөлгөөн сүнсээрээ түнд ярьж өгч болно. Дөлгөөн сүнсээрээ шинэчлэн засагтун гэдэг нь шүүх биш байхгүй юу? Буруутгах биш байхгүй юу? Яллах биш байхгүй юу? Би ч чамтай адил алдаа дутагдал гэм буруу байгаа. Дөлгөөн сүнсээр гэдэг нь шүүх биш ба. Тэгэд бас өөрийгөө чи хянаж бай. Хамгийн чухал. Бусдын алдаа дутагдлыг үзээд надад ч тийм. Алдаа дутагдал байдаггүй юм уу? Өөрийгөө ягаарэ хянаж байгаарай. Бусад хүмүүс худлаа ярих үе. Би чи худлаа ярьдаггүй юу? Худлаа ярьснаараа бусад хүмүүс түүнийг хэрхэн хүлээж авдгийг бодоод би ч худлаа яривал ийм нөхцөл байдалтай болно гэдгийг бодвол гэсэн. Хэн нэгэн хүн бусдыг зовоох үед би бусдыг зовоодог биш үү? Хэн нэгэн хүн бусдыг дураараа шүмжлэх үед би ч бусдыг хамаагүй шүмжлэдэг биш үү гэж өөрийгөө яагарэ хянаж байгаа. Бид нар бусдын алдаа дутагдлаас сурах боломжтой. Бусдын алдаа дутагдлыг үзээд өөрийгөө засаж шинэчлэх гоё боломжтой болно гэсэн утгатай байгаа. Ром 14 дугаар бүлэгт Ром цуглаанд мах иддэг хүмүүс ба мах иддэггүй хүмүүс бие биенийгээ шүмжиж, буруутгаж, ялалж байсан. Ийм хүмүүст хандаж Бурхан элч Паулаар дамжин иймд цаашд бид бие биенээ шүүхээ болио. Мах иддэг хүмүүс маань мах иддэггүй хүмүүс битгий шүү. Мах иддэггүй хүмүүс маань мах иддэг хүмүүс битгий шүү. Бид нар бусдыг шүүснээр ах дүүрээ бүдрүүлэгийн чөлөө эсвэл саад дотор тавихгүй байя гэсэн. Хайрт итгэгч нар аа, Есүс бидэнд чи бусдыг шүүж болохгүй шүү. Учир нь зөвхөн Бурхан үнэний дагуу зөвт шударга шүүх цорын ганц Бурхан шүүгч нь болно. Хоёрдугаар нь чи бусдын алдаа дутагдлыг үзээд шүүх биш. Өөрийгөө хянаж байгаарай. Миний нүдэнд дүнж байна уу, үрдэс байна уу? Бусдаас сурах болно гэсэн. Бусдын алдаа дутагдлыг шүүмжилснээр хамт шүүгдэх биш. Бусдын алдаа дутагдлыг үзээд өөрийгөө шүүж, өөрийгөө хянаснаараа илүү Бурханы өмнө зөвт сайн хүн болно гэсэн утгатай. Амен. Гуравдугаар нь бид нарыг бусдыг шүүх биш. Бусдын алдаа дутагдлыг үзээд өөрийгөө хянаснаар, өөрийгөө шүүснээр илүү Бурханы өмнө үүний шударга байх болно. Гуравдугаар нь бид нар бусдын сул дорой байдлыг үүрэх ёстой байгаа. Бусдын ачаанаас үүрэх ёстой. Бид нар зүгээр бусдыг шүүж шүүмжлэх болих биш. Илүү идэвх гаргаж.. Бусдын сул дорой байдлыг, бусдын алдаа дутагдлыг үүрэх ёстой байгаа. Галат 6-гийн 2дугаар ишлэл цаашаа нэг нэгнийхээ ачаанаас үүрч тиймээс Христийн хуулийг хэрэгжүүлэгтүн. Амен. Бид нар бусдын сул дорой байдал, бусдын алдаа дотор үжид шүүж, шүмжилж, ярлаж буруутгах биш. Бусдын сул дорой байдал алдаагаа бид үүрч түүнийг босгож өгөх ёстой. Нэг нэгнийхээ ачаанаас үүрээрэй. Ингэж бие биенээсээ ачаагаа үүрвэл Христийн хуулийг хэрэгжүүлэх болно гэсэн. Бидний эзэн Иесус Христ бидний даах боломжгүй. Гэм нүгэл ба үхэл ян сэтгэлийн ачаагаа үүрч загалмайд цовдлогдон нас барсан байна. Иесус Христ бидний ачаанаас дүүрэн чөлөөлж биднийг Христ дотор эрх чөлөөтэй болгосон байгаа. Матай 11:28-д Эзэн Есүс биднийг урьж байгаа. Эчиж туйлдсан хүнд дарамт үүрсэн хүмүүс ээ. Бүгд над руу ир. Би та нарт амралтыг өгье гэж эзэн биднийг дуудаж байгаа. Хуучин гэрээ дуулал 68-ын 19 дугаар ишлэл чигсэн. Өдөр бүр ачааг маань үүрдэг эзэн. Бидний аврал болох бурхан магтагдах болтугай. Та бидний бурхан ямар бурхан вэ? Өдөр бүр ачааг маань үүрдэг эзэн бурхан. Амен. Есүс Христ бидний гэм нүгэл, үхэл, мөнх ял шийтгэрийг үүрч загалмайд цовдлогдон нас барсан төдийгүй. Өдөр бүр бидний амьдралын бүх ачааг бидний төлөө үүрдэг эзэн байгаа. Бидний эзэн Христ ба эцэг бурхан бидний ачааг үүргэлж үүрдэг төдийгүй. Бид нар итгэлийн гэр бүл Бурханы хүүхэд, Бурханы гэр бүл болсон бид нар ч гэсэн нэг нэгнийхээ ачаанаас үүрэх ёстой биш. Бид нар бол Бурханы гэр бүл шүү дээ. Гэр бүл гэж юу вэ? Гэр бүлийн гишүүний хэн нэгний сул дорой байдал, алдаа дутагдал, амьдралынхаа бүх хүнд ачаанаас хамт үүрдэг бол гэр бүл шүү дээ. Гадны хүний ачаанаас бид үүрч үүрдэггүй шүү дээ. Харин гэр бүл байвал заавал хэн нэгний хүнд ачаанаас заавал үүрч ёстой байгаа. Амен. Ром 12 дугаар бүлэг хэлсэн. Уйлж байгаа хүнтэй хамт уйл. Баяртай байгаа хүмүүс хамт байх гэсэн. Бид нар үнэхээр Бурханы гэр бүл байгаа бол хэн нэгэн эдгэрийн ахан дүүсийн баяр жаргал ч хамт хуваалц. Хүнд ачаанаас ч хамт хувааж үүрэх ёстой байгаа. Өнөөдрийн номлол түүнийж өндөрлөх болно. Есүс Христ бусдыг бүү шүү гэж бидэнд тушааж сургасан болно. Өнгөрсөн эзэний өдөр бид нар яагаад бусдыг шүүж болохгүй тухай хамт үзсэн байгаа. Өнөөдөр бол бид нар бусдыг шүүх бус бусдын ачаанаас үүрэлж ёстой гэдгийг хамт Бурханы үгийг сурсан байгаа. Нэгдүгээр нь бид нар бол бусдыг шүүх ямар ч эрх мэдэл чадвар боломж байдаггүй. Зөвхөн Бурхан бүхнийг шүүнэ. Цорын ганц амьд Бурхан бүхнийг үнэний дагуу зөв шударгаар шүүх болно. Бидний итгэдэг цорын ганц амьд Бурхан бол зөв шударгаар шүүдэг цорын ганц шүүгч нь байна. Гуравдугаар нь бид нар бусдыг шүүх бус бусдын алдаа дутагдлыг харах үед өөрийгөө хянах хэрэгтэй. Бусдын алдаа дутагдал сул дорой байдлыг үзсэн үед бусдад хандах биш. Өөрсдөд хандаж надад ч тийм гэм буруу алдаа дутагдал сул дорой байдал байхгүй байна уу гэж өөрийгөө хянаж бай. Ингэсээр та нар өдөр бүр сүнсээр өсөх болно. Амен. Гуравдугаар нь бид нар бусдыг шүүх биш. Бусдын ачаанаас үүрэх ёстой байгаа. Бурхан бол өдөр бүр бидний ачааг үүрдэг эзэн бурхан байгаа. Есүс Христ ч гэсэн бидний бүх ачааг үүрэж загалмай цовдлогдон нас барсан болно. Бид нар бусдын ачаанаас үүрэх нь Христийн хуулийг биелүүлсэн ажил хэрэг байх болно. Бас та бид нар бол бүгдээрээ Бурханы гэр бүл учраас Бурханы хүүхэд болсон итгэл ахан дүүсийн сул дорой байдал. Сул дорой байдал. Гэм буруу алдаа дутагдлыг шүүж шүүмжлэх биш. Хамт үүрч түүнийг босгон байгуулж дөлгөөн сэтгэлээр түүнийг засаж хамтдаа итгэлээр амьдрах ёстой байна. Бид нар бусдыг шүүдэг биш. Цорын ганц амьд Бурхан шударга шүүгч Бурхандаа бүхнийг даатгах. Бусдын сул дорой байдал алдаа дутагдал үзээд өөрийгөө хянаж бас бусдын бүх ачаанаасаа үүрснээр Христийн хуулийг биелүүлдэг ерөөгдсөн Бурханы Тэнгэрийн хаанчлалын ард түмэн болох ёстой байна. Өнөөдөр Есүс Христийн тушаал үг сургаалыг. Бодит хэрэгжүүлснээр та болон танай чуулган улам бурханаар ерөөгдөж бие биенээ шүүхээ болиж бие биенээ урамшуулж ачаанаас хамт үүрч жинхэнэ бурханы гэр бүлийн агуу ивээл ерөөл дүүрэн байх болтугай..